Орон үзэгчдээ MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Төлөө нүүрсний хөнгөлөлтийг энэ сарын 22-ны өдрөөс олгож эхэлнэ. Аймгийн хөтөлбөр халамжуулалтын газрын хөтөлбөр эрхлэлтийн хэлтэст идэвхтэй ажил хайж байгаа 1211 нэргэн бүртгэлтэй байна. 11-р сарын 26-нд ойрдын утас дууны найр болно. Улаангом сумын элбэг өгөөж өрхийн иргэдийн төв жирэмсэн эмэгтэйчүүдэд сургалт зохион байгуулалтаа Next худалдааны төв хар баасан гарагийн супер хямдралт авалтааг өнөөдрөөс эхлэн зохион байгуулж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ хэлж байна. Жил бүрийн өвөл зорилтод бүлгийн болон алдар цолтой ахмадуудад халамжийн сангаас төлөө нүүрсний хөнгөлөлт олгодог. Тэгвэл энэ жилийн төлөө нүүрсний хөнгөлөлт олгох журмыг хангасан иргэдийн материалыг 10 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн авч эхэлсэн бөгөөд шаардлага хангасан иргэдийн төлөө нүүрсний хөнгөлөлтийг маргааш үеийн энэ сарын 22-ны өдрөөс эхлэн олгож эхэлнэ. Төлөө нүүрсний хөнгөлөлтөнд хамрагдах хүсэлтэй иргэдийн материалыг 10 дугаар сарын 15-наас хөтөлбөр халамжуулалтын газрын халамжийн хэлтэцээр авч эхэлсэн байдаг. 10 дугаар сард материалаа бүрдүүлж өгсөн иргэд тухайн сарынхаа сүүлчээр төлөө нүүрсний хөнгөлөлтийн мөнгө авах байсан боловч санхүүжилт хийгдээгүй нь улмаас авч чадаагүй. Тэгвэл амжиргаа дэмжих зөвлөлийн шийдвэрээр хөнгөлөлт эдлэх боломжтой иргэдэд энэ сарын 22-ноос мөнгийг нь олгож эхэлнэ. Одоогоор Улаангом сумын хэмжээнд 500 гаруй иргэн материалаа бүрдүүлж өгснөөс 228 иргэн төлөө нүүрсний хөнгөлөлт эдлэх боломжтой гэж шийдвэрлсэн байна. Төлөө нүүрсний хөнгөлөлтөнд хамрагдах иргэд нь иргэний үнэмлэхний хуулбар, багийн засаг даргын тодорхойлолт, хувийн өргөдөл, хөтөлбөр эрхлэлтийг тогтоосон эмнэлгийн магадлах комиссийн шийдвэр зэргийг бүрдүүлэх юм а. Харин ахмад наснууд иргэний үнэмлэхний хуулбар, багийн засаг даргын тодорхойлолт, хувийн өргөдөл, ганц бие гэдгийг тогтоосон багийн даргын тодорхойлолт зэргийг бүрдүүлнэ. Хөтөлбөр халамжуулалтын газар дээр төлөө энэ оны төлөө нүүрсний хөнгөлөлтийг 10 дугаар сарын 15-наас эхлээд материалаа хүлээж авч эхэлсэн байгаа. Материалыг бол одоогийн байдлаар Улаангом сумын хэмжээнд бол 500 гаруй хүн материал өгсөн байгаа. Үнийг нь болохоор манайх материалаа аваад амжиргаа дэмжих зөвлөлийн хуулиар шийдвэрлэгдсэн, хуулийн залан нийцэж шийдвэрлэгдсэн 200 гаруй хүнийхээ материалыг одоо баримтыг шивэд програмд оруулсан байна. Энийг бол одоо 11 сарын 22 буюу 22-нд одоо олгож эхлэх юм байнамаа. Төлөө нүүрсний хөнгөлөлтөнд дараах хүмүүс хамаарна үүнд тэжээн тэтгэх хөнгүү ахад настан, алдар цолтой ахмад настан, хүндэт доонор, байнгын асаргаанд байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд хэлгүй дүлий бүрэн хараагүй одоо иргэд материалаа бүрдүүлж өгснөөр төлөө нүүрсний хөнгөлөлт болох 140 мянган төгрөг авах боломжтой юм а. Төлөө нүүрсний хөнгөлөлтөнд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэн өндөр насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд бол хамрагддаг байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй өндөр наснд нь ямар хүн хамрагдах вэ гэхээр харж хандах хүнгүй ганц бие, тэжээнд дэх үр хүүхэдгүй ахмад насны хамрагдана. Харж хандах хүнгүй тэжээнд өндөр насны гэж хэнийг хэлэх вэ? Тэжээнд дэх үр хүүхэдгүй насны гэж хэнийг хэлэх вэ гэхээр өөрийн гэсэн үр хүүхэдгүй нэг хүүхэдтэй байлгаж отоход тэр нь тухайн хүүхэд нь хөдөлгөөний чадвараа даал ба түүнээс дээш өөр алдсан гэдэг тогтогдсон. Эсвэл цэрэгт явсан. Эсвэл одоо ял эдэлж байгаа тийм. Ийм тохиолдолд тэр хүний тухайн хүнийг бол ганц бие харж хандах хүнгүй өндөр насны гэж үзэж төлөө нүүрсний хөнгөлөлт олгох юм ба. Үр дүн нь болохоор асаргаанд байгаа хөгжлийн бэрхшээлтэй ахмад настангууд бас олгоо явдаг байсан. Энэ болохоор шинжилсэн юугаар бол олгохдохгүй болсон байгаа. Энэ дээр бас жоохон асуудал гараад хүмүүс одоо энэ хуулийн өөрчлөлтийг сайн мэдэх хүмүүсээс юу их тавьд өргөдлөх өгч байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний хувьд болохоор хэлгүүдүүдээ бүрэн хараагүй иргэн одоо хөдөлмөрийн чадвараа даал ба түүнээс дээшвэр алдсан асаргаанд байгаа иргэн хамрагч байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хувьд болохоор манай халамжаас асаргааны тэтгэмж авдаг. Асаргааны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд төлөө нүүрсний хөнгөлөлтөнд хамрагдаж явж байгаа. Төлөө нүүрсний хөнгөлөлтийн 140 мянган төгрөгөөр 2 тонн нүүрс 5 шуудаа мод авах боломжтой гэж үзвэл тухайн иргэдийн 2 сарын түвшний хэрэгцээг хангаж өгч байгаа хэрэг юм а. Материалыг он дуустал хүлээж авч хөнгөлөлтийг олгоно. Ингэхдээ материалаа ирүүлсэн тухайн сарын сүүлээр хөнгөлөлтийн 140 мянган төгрөгийг харилцдаг банкаар дамжуулан олгох юм байна. Энэ сарын 22-ноос эхлэн бусад халамжийн тэтгэмжүүдийг мөн олгож эхэлнэ. Дараагийн мэдээ. Аймгийн хөтөлбөр халамжуулалтын газрын хөтөлбөр эрхлэлтийн хэлтэст одоогийн байдлаар идэвхтэй ажил хайж байгаа 1211 иргэн бүртгэлтэй байгаа юм а. Өвлийн өдрөл болж байгаатай холбогдуулан ажлын байрны захиалга буурсан байна.
Цөөн тооны иргэд махны үйлдвэрүүдэд нядлагч, мах шулагч гэх мэтчлэн ажлын байранд зууршлагдсан ажиллаж байна. Аймгийн хөтөлбөр халамжийн үйлчлэгээний газрын хөтөлбөр эрхлэлтийн хэлтэст бараг ажлын байрны захиалга ирэхгүй байгаа бол харин итгэвчтэй ажил хайж байгаа 1211 иргэн бүртгэлтэй байна. Энэ тооч цаашид өсөх хандлагатай байгаа юм. Сүүлийн үед гарч байгаа гол ажлын байр нь мал нийтлагч, мах шулагч гэх мэт улирлын чанартай ажлын байрнууд байгаа юм. Хөтөлбөр эрхлэлтийн хэлтсээс ерөнхий боловсролын сургуулийн 550 сурагчдад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох сургалт мөн түнчлэн ажилгүй болон хөгжлийн бэрхшээлтэй 570 иргэнд хөдөлмөрт бэлтгэх чиг баримжаа олгох сургалтуудыг тус зохион байгуулан ажиллажээ. За өнөөдрийн байдлаар бол хөтөлбөр эрхлэлтийн халамжийн идэвхтэй ажил хайгч бол 1211 хүн идэвхтэйгээр ажлын байр хайж байна. За ажлын байрны захиалга ховордсон байна. Уйлалтай холбоотой аж ахуйн нэгж байгууллагуудын маань ажлын байрны захиалга ховордсон байна. За тэгээд сүүлийн үеийн захиалгаар гэхвэл махны нэг үйлдвэрт мах маркет одоо монтува гэх одоо хувийн тийм нийтлгааны ажил хийдэг тийм махны чиглэлийн ажлын байрууд ихээр орж иж байна. Тэгээд орж ирсэн чинь өдөртөө одоо хүмүүс маань зүүжлэгтээд явж байна. За өнөөдрийн байдлаар бол хөтөлбөр эрхлэлтийн албанаас бол ерөнхий боловсролын 550 сурагчдад бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох сургалтыг явуулсан байгаа. Мөн ажилгүй иргэдэд бол хөдөлмөрт бэлтгэх одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэх мэтлэн одоо хүмүүст бол нийт 570-аад хүнд бас чиг баримжаа олгох сургалтуудаа явуулсан байна. Аймгийн хөтөлбөр халамжийн үйлчлэгээний газрын хөтөлмөр эрхлэлтийн хэлтсээс жил бүрийн өвөл ажилгүй иргэдийг төр ажлын байраар хангадаг. Тодорхойлбол цас их орж халтраагуулга ихэлсэн үед зам талбайд цас цэвэрлүүлдэг юм а. Харин энэ жилийн тухайд төр ажлын байранд иргэдийг ажилуулах хэсэг нь тодорхойгүй байна. Өвөл болсонтой холбоотойгоор хүмүүс маань одоо цасны ажил одоо нөгөө төр ажлын байраар ихээр сонирхож орж иж байна. Одоогоор манайхаар төр ажлын байр бүртгээгүй байна. 12 сар гарч аж нэлээд цас маань хатуурчээж тэгээд бид нар бас дээшээ санал хүсэлтэд явуулж аж одоо тэр асуудлыг шийддэг байгаа. Улирлын чанартаа одоо байгалийн онцлогоос хамаарчиж тэр ажлыг одоо хэрэгжүүлдэг байгаа. Одоогоор бол тийм цас мөсний ажил бол эхлээгүй байна, бүртгээгүй байна. Хүмүүс бол олноороо одоо гадуур ингээд суурхал тараад бүртгүүлэн гэж ихээр орж иж байна. Хөдөлмөр эрхлэлтийн хэлтэст бүртгэлтэй ажил хайж байгаа иргэд утасныхаа дугаарыг хэрвээ сольсон бол өөрийн биеэр ирж дугаараа солиулах шаардлагатай гэж байна. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах дэд зөвлөл хоригдлаа. Хурлаар замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах дэд зөвлөлийн 2018 оны үйл ажиллагааны тайлан замын хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг эмт хэргийн 2018 оны 10 дугаар сарын нөхцөл байдлын танилцуулга замын хөдөлгөөнд дэх хүүхдийн аюулгүй байдал осол гэмтлийн нөхцөл байдал судалгааны тайлан хэлэлцлээ. Тайланд үздснээр улсын хэмжээнд 2018 оны эхний 10 сарын байдлаар тээврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журам зөрчих хэрэг 1083 бүртгэгдэж түүний улмаас 463 хүн нас барж 829 хүн хүнд хөнгөн гэмтсэн нь өмнөх оны мөн үеийнхээс бүртгэгдсэн гэмт хэрэг 39.3 гэмтсэн хүн 15.4% тус буурчээ. Мөн хугацаанд зам тээврийн осол хэргийн улмаас 36 хүүхэд нас барж 124 хүүхэд хүнд хөнгөн гэмтсэн нь өмнөх оны мөн үеийнхээс нас барсан хүүхэд 35.7, гэмтсэн хүүхэд 24.4%-аар буурсан үзүүлэлт байна. Харин хүртэлх насны дэлхийн аврал шалгаруулах барилдаан өнгөрсөн 7 хоногт Оромын улсын Бухарест хотно явууллаа. Өнгөрсөн жил манай улсын тамирчид нэг мөнгө 2 хүрэл медалийг зүүлсэн бол энэ жил эмэгтэй 3, эрэгтэй 1 хүрэл медаль хүртлээ. Эмэгтэйчүүдийн 48 кг-ийн жинд хүч үзсэн цогтоочрын намуун цэцэг анхны медалийг хүртэж элэг нэгтнүүдэд баярлууллаа. 57-д хүч үзсэн насанд хүрэгчдийн дэлхийн авраг Сүхэгийн цэрэнжимд буур зааж мөн хүрэл медаль хүртсэн бол өнгөрсөн жилийн 23 хүрэл медаль Инхбатын ган туяа медалаа ихэрлүүлж хошоо хүрэл медальтан боллоо. Харин эрэгтэй бүтэн багаас Ховд аймгийн Харьяат Ганбаатарын ган хуйг 86 кг-ийн жинд ганцаараа хүрэл медаль хүртсэн юм. Бэмбэрийн Чингийн Баярагийн шав энэ залуу монголчуудаас 23-ийн анхны эрэгтэй медальтан болж байгаа юм. Ган хуйг Монголиафын олон улсын тэмцээний мөн улсын аврал шалгаруулалт тэмцээний хошоо хүрэл медальтай тамирч юм а.
Ойрын хоногудад ихэнх нутгаар цас орохгүй өдөртөө бага зэрэг дулаарна гэж цаг уурын байгууллагаас мэдээллээ. 11-р сарын 22-нд Хангаан уулархаг нутгаар 23-нд Төв болон Зүүн аймагуудын нутгийн зарим газраар бага зэргийн цас, 25-нд Баруун болон Төв аймагуудын ихэнх нутаг, Говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр цас орно. Бусад хугацаанд цас орохгүй, салхи 24-нд Алтан салбар улсаар 25-нд нутгийн баруун хагаст секундэд 18-аас 20 м хүртэл ширүүлж цасан болон шорон шуурга шуурна. Ихэнх хугацаанд бага зэрэг дулаарч дарахтын хотхоор Хангаа, Хөвсгөл, Хэндийн уулархаг нутаг, Хүрэн бэлчир, Завхан голын нэх, Идэр тис, Туул тэрэлж, Орхон онон улцголын хөндийг шөндөө 22-аас 27 хэм, өдөртөө 18-аас 13 хэм хүйтэн, их нууруудын хотхор болон Говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөндөө 5-аас 10 хэм хүйтэн, өдөртөө тэгээс 5 хэм дулаан, бусад нутгаар шөндөө 13-аас 18 хэм, өдөртөө тэгээс 5 хэм хүйтэн байна. 11-р сарын 25-нд нутгийн баруун хагаст цаашдаа ихэнх нутгаар хүйтэнэ. Дэлхийд дахинд осол гэмтлээс шалтгаалсан нас баралтыг эндэх ёсгүй эндэгдэл буюу урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой эндэгдэл хэмээн үздэг. Осол гэмтэл тэр дундаа түлэгдэл нь хүний аминаас эрүүл мэнд, амьдралын чанарт үзүүлж буй хор хохирлон, эрсдэлтэй, аюултай гэмтлийн нэг юм а. Ялангуяа бага насны хүүхэд нь аюултай нөхцөлийг бүрэн гүйцэд ухамсарлах чадвар хязгаарлагдмал, эсрэг хариу урвалыг гүйцэд хурдан үзүүлж чаддгүйгээс альва аюулд өртөж нас барах, хөгжлийн бэрхшээлтэй болох нь жилээс жилд бурахгүй байгаа юм а. 2018 оны эхний 10 сарын байдлаар тэгээс 5 насны хүүхдийн осол гэмтлийн өвчлөл 15385 байгаа нь өмнөх оны мөн үеийн үзүүлэлтэд харьцуулахад 41.4% өссөн үзүүлэлттэй байна. Харин тэгээс 5 насны хүүхдийн осол гэмтлийн өвчлөлийн 18.4%-ийг түлэгдэлд эзэлж байна. Түлэгдэлтэд тэгээс 5 насных нь хамгийн их өддөг буюу энэ оны байдлаар 2844 хүүхэд түлэгджээ. Хүүхдүүдийн 77% нь халуун хоол цайнд, 23% нь халуун усанд түлэгдсэн байна. Түлэгдсэн хүүхдүүдийн 90 гаруй хувь нь гэртээ түлэгдэж гинсэн байна. Иймд хүн ам тэр дундаа бага насны хүүхдийн амнаас эрүүл мэнд, амьдралын чанар, улмаар улс орны нийгмийн засгийн өмнө тулгамдаад байна. Бага насны хүүхдийг түлэгдэлтэй сэргийлэх нь асран хүмүүжүүлэгчдийн үүрэг хариуцлага юм. Тиймээс хүүхдийн түлэгдэл эцгийн хариуцлага 2 аймыг 2 дахь жилдээ гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, онцгой байдлын ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, нийслэлийн эрүүл мэндийн газар, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, гэмтэл согс судлалын үндэсний төвийн төлөнхийн тасаг, Health International олон улсын байгууллага тус хамтран зохион байгуулж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцийг батлагдсны 29 жилийн өчигдөр дахиалаа. Монгол улс тус конвенцэд нэгдэж ороод 28 жил болжээ. Тус өдрөөр буюу 2018 оны 11-р сарын 20-нд Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн шийдвэрээр Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн багш Отвын Пүр баярыг боловсролын салбарт сэтгэл зүтгэлтэй, үр бүтээлтэй ажиллахын сацуу хүүхдийн эрх хамгааллын үйл хэрэгт идэвх шармалт гаргана, өсвөр залуу үеийг хүний эрхийн мэдрэмжтэй, хариуцлагатай хүмүүл иргэн болгон төлөвшүүлэх, сургууль хүмүүжүүлэх үйлсэд оруулж буй хувь нэмрийг нэмэлж, Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн дээд шагналуулах хүний эрх тэмдгээр шагналаа. Шагналыг Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн дарга Бямбад орж гардуулна өгөхдөө анги бүлгээрээ нэг гэсэн сэтгэлтэй нэг айлын хүүхэд мэт халуун дулаан хүний эрхийн мэдрэмжтэй хүмүүс болгоод хүмүүжүүлэхэд удирдан чиглүүлж буй анги удирдсан багшийг хүний эрхийн үндэсний комиссийн дээд шагналаар шагнах болсны учир нь өнөөгийн нийгэмд ийм багш сургууль хүмүүжүүлэгчид олон байгаасаа хүүхэд бүхэн хүний эрхийг дээдэлж хүүхдийн дээд эрх ашиг нийцүүлэн ажиллаж хэвшээсэй хэмээн уриалсан юм а. MBC NEWS мэдээллийн хөтөлбөр маань тодруулах булангаараа үргэлжлэн хурцж байна. За өнөөдрийн тодруулах буланд маань аймгийн Ахмадын хорооны дарга басан Улаан сумын Ахмадын хорооны дарга Лагва. За ойртын урт дууны холбооны тэргүүн намсраанаар оролцож байна. За тэгэхээр одоо 11-р сарын 26-ны өдөр за ойртын урт дууны бас томоохон найрыг бол Улаан сумын зас даргын одоо ивэлдээр бас
зохион байгуулах байгаа. Энэтэй холбоотой мэдээллийг бас та бүхэндээ өгөхөөр манай зочид маань хүрэлцээрээд байна. Манайханд хорооны дэргэд хоёр дурт дууны холбоо гэж байгуулагдаад одоо жилийнхаа нэрийг үзэж байна. Өнөөдөр бид нээлттэй хийгээд Улаангом сумын засаг даргын намын газрын хүндэтгэлийн өргөөнд нээлттэй хийж анхныхаа найрыг бид нэр зохион байгуулж ирсэн. Одоо ингээд жилийн хугацаа гарч байна. Энд бол нэлээд арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Одоо сумууд бол салбаруудаа байгуулсан. Нэлээд олон төрлийн арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Өнөө жил дахиад одоо нэг жилийнхаа ойг тохиолдуулаад улс тун хөсний баяраар 26-нд хоёр дахь найраа хийхээр бид бүхэн төлөвлөд байгаамаа. За тэгэхээр ойрдын урт дууны холбооны тэргүүн намсраа гоос асуухад ер нь одоо энэ найрын хүрээнд ямар үйл ажиллагаанууд зохион байгуулагдах вэ тийм ээ? Хэрийг бас иргэдэд бас тодорхой тайлбарлаж хэлж өгөхгүй. Одоо жилийн хугацаанд бид нэр 100 ойрдын одоо урт дууны холбооны тэмцээн явуулсан. 4 чиглэлээр. Ойрдын холбоон чинь одоо ингээд баяр, дөрүүд, халах гэдэг ингээд 4 чиглэл ордын. Тэгээд дөрүүд дотор 2 янз ордын. Хаанах нэг аятай манай өнгө очны аят учраас тэгээд 4 төрлөөр тэмцээн явуулж одоо нэг 30 гаруй медаль одоо өргөмжил шаналаа гардуулж ингэж хийсэн. Тэгээд энэ удаа бол бид нэг тэмцээн биш зүгээр цагаан нээлттэй нэг жилийн хойг тохиолдол нээлттэй хоёр дахь тийм одоо найран хийгээд бас одоо нэлээд зүүн оролцоогоо бас нэлээд ахмадууд байгаа юм тэнд. Сум болгон салбар байгуулсан, Улаангом сумын бүх вактны нэг салбар байгуулсан. Тэгээд салбараар дамжуулаад аль болох одоо олон хүн энд оролцуулах, өндөр наснуудыг оролцуулах. Тэгээд өвдөгч язгуурлаг авч явж байгаа хүмүүсийг олж судалж олж оролцуулах гол зорилт байна. За тэгэхээр энэ удаагийн дууны найрыг бас зохион байгуулж Улаангом сумын бас ахмадын хороо байгаа тийм ээ. Тэгэхээр Улаангом сум маань бас дэмжиж засаг даргын ивэлдээр зохион байгуулсан. Энэ ахмадын хороо энд бол одоо бас гол үүрэг гүйцэтгэж оролцож байгаа юм аа. Энэ учир нь юунд байна гэхээр түрүүн дээр басан дарах цохос ярьдаг шиг өөрөөр хэлбэл ахмадууд маань өв соёл өв тээгчд байна. Манай энэ ойрдын утад дуун гэж хэлдэг. Утад дуу ер нь одоо 2006 7 хоног гэхэд ер нь баг мартагдаж баг хаягдах тийшээгээ болж байсан. Энэ MBC телевизийн одоо буйнаар энэ бол одоо сэргэж одоо дуулах хүн болгон дуулах дуртай болсон. Ийм сайхан үйл явдлыг бид одоо жил болгон 11-р сарын 26-нд улс тун голсны өдрөөр тэр ихээхэн томоохон одоо шаштар дуунууд түүхэн дуунуудыг одоо дуулахаар ингэж өнгөрсөн жил шийдвэр гаргаад өнөө жил одоо энийгээ давтаж явуулж байна. Ер нь хэд болгоны 11-р сарын 26-нд энэ наадам бол найр бол үргэлжлэн хийгднэ гэж ингэж ойлгож байна. За энд бол насны хязгаар байхгүй оролцсон. За Улаангом сум өнөөдрийн байдлаар өчигдрийн байдлаар Улаангом сумын засаг дарга бол ивент итгэгчээр өөрөөр хэлбэл тэр оролцож хамгийн өндөр настай нэг хүн өөрөөр хэлбэл тэр найран дээр хэлсэн хамгийн өндөр настай хүний гарыг цайлгахаар одоо ингэж шийдвэр гаргаж оролцож байгаа. Тэгээд тэр байр тэр Улаангом сумын ёслол хүндэтгэлийн өргөөнд энэ найр одоо бүтэн өдөртөнгөө өргөжлөх юм. За энэ найрыг бол MBC телевиз, за наран буйнд хийд тэгээд одоо хувь хүмүүс энэ харьхраа 2 дугаар багийн Улаангом сумын 2 дугаар багийн одоо иргэд дээр нийтийн хурд иргэдийн нийтийн хурд багийн засаг дарга одоо Улаангом сумын 2 дугаар багийн эдгээр чи ивент итгэж ингэж оролцож байгаа юм. За тэндээс тэр хунзаахан гэж одоо их алдартай дуучид одоо оролцсон. За манай телевизийн нараа суудан гэдэг нэвтрүүлгээр саяхан олсон таавсан харж байгаа. За мөн одоо энэ телевизийн энэ найрыг бол манай MBC телевиз үзэгч түмэндээ одоо 2-3 ч цуврал байд юм уу? Одоо хаягахгүйгээр одоо ингэж хөргөх ёстой. Ингэж тохиролцсон бид нэр одоо хамтран ажиллаж байгаа. Ер нь тэр уртын дууга өөрөөр хэлбэл тэр зовлон жаргал гуниг тэр одоо бүх юма туулж тэрний ая аялгуу шингэсэн энэ сайхан дууга одоо өөрөөр хэлбэл бид авч явахгүй бол одоо хараахан аваад явах үе байх ч үгүй ч энэ чинь хаягдах хэмжээнд хүрчээд байгаа л да. За мөн Ховд аймгийн Дөргөн суманд бид мэдэгдсэн тэнд бол одоо яг дөрүүдүүд амьдардаг. За тэндээс нэг 4-5 хүн ирэх гэсэн ийм удалсан мэдээ өгсөн байгаа. Тэгээд одоо манай сумуудын ахмадын уртын дууны холбооныхан сагил
За тэгээд энэ ойролцоо сумуудууд их байх, хотынхнууд амжих нь үгүй юу? Ийм байна. Тэгээд энэ найр их сайхан болох ёстой. Энд одоо өөрөөр хэлбэл сонсъё гэсэн хүн, сурыг гэсэн хүмүүс одоо бүгд их ийм боломжтой. За мөн наран буянт хэд бол одоо хамгийн залуу дуу сурахаар одоо дуулж байгаа залуучуудад тэгээд одоо хүмүүст бас бэлгээ гардуулах ийм одоо санал тавьж байгаа бид нэр хүлээж аваад ингээд ажиллаж байгаа. За MBC телевизийн хувьд бол нэвтрүүлгийг шууд бичээд наараа суутан гэдэг нэвтрүүлгээр цуврал болгож цацх юм. За энэ маань бол орон даяар одоо гэрээтэй телевизээр цацагдана, мөн лайв хийгдээд дэлхийн дахинд тэнд одоо Америк, Франц ч юм уу хаан сууж байгаа хүмүүст хүрх ийм одоо үйл ажиллагаа болох юм аа. Өөрөөр хэлбэл ахмадын байгууллага, аймгийн ахмадын хороо, Улаангомсумын ахмадын хороо, тэгээд уртын дууны холбоо, Улаангомсум ивент итгэсэн наран буянт хэд MBC телевиз оролцсон одоо ийм томоохон ойрдын одоо нэг дууны найр болох юм аа гэж ингэж ойлгож болох юм. Манай ахмад утуучдыг бас багш шавын холбоо тогтоох асуудал бол нодлонгоос эхлээд явагдаад одоо нэлээд олон хүн багш шавын холбоо та ажиллаж байгаа их сайшаалтай хэрэг юм. Эм бид бүхний үйл ажиллагаа бол бас хүрээгээд хэлж байгаа юм. Тэгээ залуучууд, залуугийн хэн маань энэ өв соёлоо бас тээх, өөрснөө сурах гэсэн их эрмэлзэл байгааг бол одоо бид нэр их онцлон тэмдэглэж хэлмээр байна. Энэ яваанд бол энэ нэлээд хүрээгээд хэлэх ийм ирээдүй харагдаж байгаад одоо бид бүхэн их баяртай байгаамаа. 82 настай нэг юм одоо когшин ээж гэх үү. Одоо би оролцмоор байна хүүхдүүдөө явуулаад байгаа юм. Одоо тэр хүнд би энэ бас үзэгчдийнхээ өмнөөс энэ удирдлагуудынхаа өмнөөс талархлаа дэвшүүлээ. Та 11-р сарын 26-ны өглөөний 10 цагт Улаангомсумын засаг даргын тамгын газрын ёслол хүндэтгэлийн өргөөнд хүрэлцэн ирээрэй гэж таныг дахин урья. За та бүхэндээ тодруулга булганга хүргэлээ. За өнөөдрийн тодруулганд аймгийн ахмадын хорооны дарга басан. За Улаангомсумын ахмадын хорооны дарга лагва. За ойрдын нутууны холбооны тэргүү намсраа нар оролцож 26-нд буюу Улс тунхагласны баярын өдөр за зохион байгуулагдах ойрдын утт дууны за 2 дугаар ихэн одоо найр наадмын арга хэмжээний талаар бол тодорхой мэдээллийг та бүхэндээ өглөө. Тэгэхээр ойрдынхоо утт дууны өв соёлыг тээж яваа за ахмадууд болон за тухайн одоо өв соёлыг одоо цаашид заламжилж явах залуучууд маань бас хүрэлцэн ирж 26-ны өдөр энэхүү ойрдын утт дууны одоо найранд бас оролцохыг та бүхэндээ уриалъя. Тэгээд MBC NEWS мэдээллийн хөтөлбөр маань үргэлжилж байна. Дараагийн мэдээ. Улаангомсумын элбэг өгөөж өрх эрүүл мэндийн төв Харьяавагийнхаа жирэмсэн эмэгтэйчүүдэд 4 сэдвийн хүрээнд сургалт зохион байгууллаа. Сургалтанд 20 гаруй жирэмсэн эмэгтэйчүүд хамрагдлаа. Улаангомсумын элбэг өгөөж өрх эрүүл мэндийн төв Харьяавагийнхаа жирэмсэн эмэгтэйчүүдэд амны хөндийн эрүүл мэнд, жирэмснийхийн эрт хяналтанд орох ач холбогдол, дархлаажуулалт болон бага насны хүүхдийн ахуйн нослоос урьдчилан сэргийлэх сургалтыг зохион байгууллаа. Мөн энэхүү сургалтын мэдлэгийг баттгах зорилготой сургалтанд хамрагсан жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд алтан ух танин мэдхэн тэмцээнийг зохион байгуулсан юм а. Тус өрхийн эрүүл мэндийн төвд он гарснаас хойш 80 гаруй жирэмсэн эмэгтэй бүртгэлтэй байснаас одоогийн байдлаар 60 гаруй эмэгтэй жирэмсний хяналтанд хамрагдаад байгаа юм байна. За өнөөдөр элбэг өгөөж өрхийн эмнэлгээс жирэмсэн их удаа хамрагдаад 4 өртөө болж сургалт хийж байгаа. Сургалтын ач холбогдол нь болохоор амны хөндөө байгаа. Тэгээд хүүхдийн аюулгүй байдлаа дархлаажуулалт байгаа. Жирэмсэлт байгаа. Тийм өрт төцсөн сургалт бол хийж байгаа. Манай ер нь өрхийн эмнэлгүүд ерөнхийдөө жирэмсэн их удаа хамрагдсан сургалт ерөнхийдөө явуулж байгаа. Манай өрхийн эрүүл мэндийн төвөөс жирэмсэн эхчүүдийнхаа дунд 4 сэдвээр өртөөчсөн сургалт хийж байгаа. Энд болохоор 1-р сэдв нь болохоор амны хөндийн эрүүл мэндийн, 2-р сэдв нь болохоор жирэмсний ач холбогдол буюу эрт хяналтанд орохын ач холбогдлын талаар, 3-р нь болохоор дархлаажуулалтын ач холбогдол, 4-р нь болохоор бага насны хүүхдийн ахуйн ослоос өрсөн сэргийлэх зорилгоор 4 сэдвээр өртөөчсөн сургалт хийж байна. Энэний зорилго нь болохоор нөгөө иргэдтэй эрүүл мэндийн, нийгмийн эрүүл мэндэд чиглэсэн мэдлэг мэдээллийг олгох нөх хөвшил байдалд хүргэх одоо байнгын тийм хөвшил байдалтай байлгах зорилгоор энэ мэдээллийг хийж байна. Манай өнөөдрийн жирэмсний эхчүүд бол нийтдээ 20 жирэмсэн ирсэн байгаа. Тэгээд сургагч багш нартаа нийлээд 5 бүрэлдэхүүнтэй 4 багаар сургалтаа явуулж байна. Энэний дараа болохоор нөгөө сургалтынхаа мэдлэгийг баттгах зорилгоор алтан унх тэмцээн зохион байгуулж байгаа. Тэгээд алтан унх тэмцээн зохион байгуулгаад
илүү тэр өөртөө мэдээллийг авч чадсан хүн тэргүүлж одоо тэргүүн бар шагнал өрөмжлөл мөнгөн шагналаар шагнаж байгаа. За энэ онд 2018 онд гарснаас хойш одоогийн байдлаар нийтдээ 84 жирэмсэн хяналтанд орсноос одоо манай хяналтанд байгаа 64 их хяналтанд хянагдаж байгаа. Энэхүү сургалтаараа төрхийн хүндрэлээс өөрийгөө болон хүүхдээ хамгаалах, хэвлэдэх хүүхдээ эрүүл байхын тулд ээж ямар байх, юу хийх, ямар хүмүүжлийг олгохоос гадна амны хөндөгөө хэрхэн эрүүл байлгах, дархлаажуулалтаа дэмжиж чанартай хоол хүнс хэрэглэх зөвлөмж зөвлөгөө, нийгмийн эрүүл мэнд рүү чиглэсэн олон төрлийн мэдлэг мэдээллийг олгосон юм а. Мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Next худалдааны төв харваасан гаригийн супер хямдралтай худалдааг 11-р сарын 21-ээс 25-ны хооронд өрдөө 5 хоногийн турш зохион байгуулж байна. Энэ хугацаанд тус дэлгүүр уртасган цагаар буюу 10-аас 22 цагийн хооронд ажиллах юм байна. Та дэлхийн тэргүүлэгч брэндийн цахилгаан бараа гар утас болон бүх төрлийн гэр ахуйн тавилгыг 6-аас 60% хямдралт үнээр худалдан авах боломжтой юм а. Next худалдааны төв нь дэлхийн тэргүүлэгч брэндийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг өнгө загварын өргөн сонголттой худалдаалдаг. Next худалдааны төвийн хар баасан гаригийн супер хямдралтай худалдааг 11-р сарын 21-ээс 25-ны хооронд ердөө 5 хоногийн турш зохион байгуулж байна. Ердөө 5 хоногийн хугацаанд зохиогдох супер хямдралтай худалдааны хүрээнд бүх бараа 6-аас 60% хүртэл хямдралтай үнээр худалдаалагдах бөгөөд барааны тоош ирэх хязгаартай тул та бүхэн амжиж үйлчлүүлээрэй. За Next Electronics ус салбар дэлгүүр маань хар баасан гаригийн шинэ урамшуулт худалдаа зарлалаа. Энэ худалдааны үеэр та бүхэн 11-р сарын 21-ээс 25-ны хооронд 5 өдрийн хугацаанд манай Next Electronics-ийн Улаанбаатар болон орон нутгийн бүх салбар дэлгүүрүүд нэг ижил үнээр бүх төрлийн барааг 10-аас 60 хүртэл хямдралтайгаар худалдаалж байгаамаа. Мөн та бүхэн бас хэрэглэгчтэй илүү боломжийг олгохын тулд өглөөний 10 цагаас оройны 22 цаг хүртэл уртасгасан цагийн хуваарьтайгаар ажиллаж байна. Энэ худалдааны үеэр та бүхэн дэлхийн тэргүүлэгч брэндийн бүх төрлийн цахилгаан бараа, гар утас, мөн тавилгыг хамгийн хямд үнээр худалдаа авах боломжтой юм а. Мөн бүх банкны лизингийн үйлчилгээг авах боломжтой. За манай 5 хоногийн урамшуулт хямдралтай худалдааны үеэр 49 инчийн смарт хүнхэр зурагт одоо сая 799,900-аас 800,000 төгрөг хямдраад өрдөө 999,900 болж байна. 43 инчийн LED зурагт 850,000-аас 350,000 төгрөгөөр хямдраад 599 гэх мэт маш онцгой хямдралыг. За Европ брэндийн цахилгаан зуухнууд керамик тавцантай хамгийн сүүлийн үеийн цахилгаан зарцуулалт хамгийн бага цахилгаан зуух сая төгрөгнөөс 699,900 буюу 300,000 төгрөгийн хямдрал, сая 100,000-ын зуух 350,000 төгрөгөөр хямдраад 749,000 гэх мэт хамгийн хямд үнийг хэрэглэгч та бүхэндээ зориулан 5 хоногийн хугацаанд гаргаж байна. Мөн гэрийн зориулалттай болон байрны зориулалттай маш хөрөгчнүүд хамгийн өргөн сонголтоор ирсэн байгаа. Метр одоо Монгол гэрч зориулагдсан 180 литрийн багт амжтай 2 хаалгатай хөрөгч 750,000 төгрөгөөс 350,000-аар хямдраад ердөө 499,900 болж хямдарсан байна. Мөн хамгийн сүүлийн үеийн одоо шилэн хаалгатай ус гаргах боломжтой Турк брэндийн сая 300,000 төгрөгийн үнэтэй хөргөгч 850,000 төгрөгөөр хямдраад 450,000 төгрөгөөр одоо хямдарсан байна. Манай Next Electronics дээр Samsung брэндийн утаснууд хамгийн өргөн сонголтоор ирж худалдаалагддаг байгаа. 2018 оны загварын утаснуудыг одоо хамгийн хямд үнээр худалдаа авах боломжтой. Жишээ нь 2018 оны J4 гар утас 600,000 төгрөгөөс хямдраад өрдөө 439,900. 2017 оны Samsung J7 утас 399,900 гэх мэт санаанд оронгүй хямд үнээр худалдаалагдж байна. Эдгээр өдрүүдэд Next-ийн бүх салбар дэлгүүр уртгасан цагаар буюу 10-аас 22 цагийн хооронд ажиллах юм а. Мөн бүх банкны лизингтэй сонгогдсон бараа бүрийн худалдаалгатаа хязгаартай тул та бүхэн яраарай.